байсан эрхэм төрийн төшөөд гинт лар түмэндээ хайртай амьдрал ойлгодог ухамсартай ухаантай болчихтон гин биш зан. Нэг л өглөө ампулын тоо албан тулхалтаар нэмэгдэж урилгагүй зочин олширна. Үйл нь дуул нь өрөвдүүл нь үүнийг нь монголчууд маш товчхоноор сонгуулийн шоу гэд хэдийнэ нэрлэлчихсэн. Шоу бол шоу. Сэтгэл зэрэгтэл хэд хоног үргэлжлээд хугацаа дуслаа бол баяртай олно. Үүнийг нь хэдийнэ мэдчихсэн сонгогч түмэн шоунд дуугүй болчихжээ. Энэ бүхний эцэст эргэн та юуны төлөө яах гэж сонгуульд оролцсон саналаа өгдөг вэ? Автозам нийтийн дээврийг яалахын тулд би юу саналаа өгөх вэ? Та юуны төлөө саналаа өгөх вэ? Би бол ажил амьдралаа дэс шийдлээ саналаа гэдэг. Та харин юуны төлөө саналаа гэдэг? Би бол өр хүүхдийнхээ төлөө сургууль цэцэрлэгтэй байхын төлөө саналаа өгж байгаа. Аа харин та юуны төлөө саналаа өгж байгаа вэ? Манай энд сургууль цэцэрлэг байгуулах, сурагч төвтэй, хүүхд төвтэй тийм байгуулга байх юм бол илүү их өгөөжтэй хүүхдүүдэд бас илүү байх юм болоод бодож байна. Та юуны төлөө саналаа өгвэ? Би бол энэ хооронд бол энэ гарсан усад бол хоогой сайхан сэвэрлээд сайхан юу байлгаас тийм төлөө өнгөлдөж чаддаг. 1992 оноос хойш Монгол хүн бүр сонголтондоо өнөмж байсан. Нөгөөл дэмждэг хэдийгээ дэмжиж нэрийг сонгож нэг бас нэлийн хідэн удаа ихтгэл хүлээлгэсэн. Гэхдээ одоо бол сонголтоо өөрчлөх цаг болсон гэдгийг нийгмийн эдийн засгийн байдал бэлхнээ харуулж байна. Төрд улс төрийн туршлага зүв бодлого шин залуу боловсон хүчний мэдлэг хийгээд эрч хүч хэрэгтэй байгааг сонгогч бүр мэдэрч хүсч ярьж байна. Тиймээс сонгогч таны сонголт нар зөв байг.